Сайн байцгаана уу манайхаан, Ану дээр байна. Тэгээд өр та нартайгаа уулзсангүй шүү. Яагаад уулзахгүйсэн бэ гэхлээр зав байгаагүй. Ус хичээл амарсан чи юугээ хийж ингэж бодож иж магадгүй. Зав байсан ч гэсэн боломж байгаагүй. Яагаад гэвэл ингээд аахгүй ингээ миний утас эвдэрсэн байгаа. Миний бичлэг хийснээс хойш. Үгүй, сүүлийн бичлэг хийснээс нэлээд хэдэн оны дараа. За. Ясаа 10 хэдэн хоног уулзсангүй, 14 хоног. Би тийг санаад байгаа. За. Тэгээд ингээ миний утас эвдэрсэн байгаа. Тэгэхээр би яг 14 хоногийн бүтэн 14-т нь утасгүй байсан гэж байхгүй. Би нэг үсрээл 8 хоног л утасгүй байсан байх. 8 ч хүрэхгүй ч магадгүй. Энэ тэгээд утас эвдрээд бол нэг ямар удаагүй ч гэсэн засалсан байгаа. Утасгүй байсан болохоор бичлэг хийж чадаагүй. Тэгээд утас эвдрээд тэгээд би шинэ утас авна мавна гэж ярьж байгаад хуучин утсаа засуулахаар болсон. Тэгээд одоо ингээд би өчигдөрхөн засуулсан. Тэгээ би өнөөдөр бичлэг хийж гин. Өчигдөр би засуулаад юм юм хийгээд ингээд оройхон тийш ирсэн болохоор бичлэг хийж чадаагүй. Тэгээ одоо бичлэг хийж гин. Тэгээ ингээ энэ бичлэг одоо ингээ өнөөдөр багтаад орчих байх гэж бодож гин. Гэхдээ маргааш ч орж магадгүй. Тэгээ одоо угаасаа ингээ 5 дахь өдөр байхгүй юу. Тэгээ дараагийн би даалтын 7 хоног ингээ дуусч байгаа. Тэгээ хичээл орж магадгүй, хичээл орохгүй ч магадгүй гэж хэлье. Та нараар минь ойр цэнсэх юм байна. Би усанд орсон болохоор миний усанд ороод чойлко ингээ хойшлуулад унтсан болохоор миний чойлко жоохон эвгүй харагдаад байж магадгүй. За хаяа. Тэгээд бас ингээ би баяртай байгаа. Би утсаа засуулсан. Тэгээ би дуртай өмдөө авсан байгаа. Та нарын мэдэх ийм өмд авсан би. Уул нь энэ ингээ Hello Kitty-ийн та нар ингээ хамгийн сайн мэднэ штэ. Hello Kitty-гийн хар нь л байсан байхгүй юу? Цагаан ягаан тэр. Угаасаа би ягаан нэг авахгүй л дээ. Цагааны авъя. Нэг бол харын авъя гэж бодсон. Тэгсэн чинь яа биш ягаан гэлээ. Цагаан дууссан байх шиг байсан. Тэгээд чамд таарахаар чамаар дуусчихжээ гэд. Тэгээд харыг авах гэжсэн чинь ээж хар нь онцгүй байна. Наадах авчих гээд. Тэгээ энэ ээж хөөрхөн харагдсан юм уу яасан. Тэгээ энийг авсан. Яг ингээ миний биеийг бүтэн харах юм бол аймар гоё өмд. Тэгээ миний хайртай өмд болж чадсан. Аймар гоё дулаахан. Тэгээ энэ миний шотой цамц, миний дуртай цамц. Тэгээд ингээд өнөөдрийн бичлэгийг та нар доороос харсанчлан би хумс наахаар болсон. Та энэ доод талын хэсэг нь юм өргөн гоё. Өргөн. Энэ тавьчих. Би өөртөө томдуулаад авсан. Та энэ доод талын хэсэг нь ингээ унжаа том байгааз томдуулаад авсан. Гэхдээ хамаагүй. Ингээд яг ингээд энэ хүртэл татаж болдог. Гэхдээ ингээд томдуулсан ч гэсэн айгүй. Угаасаа ийм загвартай гоё ягаад зү. За энэ минь ч яах вэ? Би яагаад хумс наая гэж шийдсэн бэ гэхлээр миний хумс айгүй элгээн байгаад байгаа байхгүй юу? Хар даа. Гайгүй ч юм уу. Ингээд миний хумсаа би ингээ айгүй гоё ургачихсан байхад нь ээж аав гэсээр авцсан байхгүй юу? Энэ за энэ хураг хар даа энэ хумс нэг юм далийн малийн ургачихсан бас. Тэгээ ингээд айгүй сонин ургаад байгаа болохоор би гоё ингээ хумс наамаар санагдаад хумс авсан. Энэ миний 1 2 3 4 дахь хумс наалт юм байт. Би нэг аймар олон бол хумс нааж байгаагүй. Тэгээд ингээд тэр хумстай би бүр нэг өдөр ч болж байгаагүй боддоо дөрөв гурван өмнөх гурван удаа байхдаа би бүр нэг ч өдөр болж байгаагүй авч ирсэн ингээ одоо би одоо ингээ наагаад та нартайгаа ингээ юм яриад гээд яаж байгаа штэ. Нааш дуусчаад бичлэгээ дуусгалаа авлаа. Ийм л юм. Аймар сонин маа. За хумсаа харуулъя. Би илтгээ мартчихжээ. Яа. Тэгээд би баяж отоох. За сая би бичлэгээ эхлүүлээгүй зүгээр баахан юм ярьсан байна. Тэгээ одоо ингээд эхлүүлчихлээ. Тэгээ би давтаж нэг юмаа ярьж магадгүй, яагаад гэвэл ингээд би ингээд бичлэгээ яг ямар хэсэг дээр зогсоосноо санахгүй байхгүй. За би нэг ийм хумс авсан. Харж байна. Ийм хумс авсан байхгүй юу? Тэгээд энийг ингээд. Эмэгтэй авсан. Энэ ингээд дагалдаагүй гэж бодлоо. Тэгээ би 1000 төгрөгөөр тусдаа авсан. Тэгээд энэ болохоор ингээд харваас эко дотор нь байхгүй юм шиг харагдаж байгаа сте. Тийм болохоор би энийг авсан юм. Тэгээд би ингээд задлаад харсан чинь энэ чинь эко наалт байсан. Энэ хэнэ ингээд байж байсан. Энэ дотор байсан. Гэхдээ яах вэ? Энэ чинь ийм хайрцагтай ирсэн шүү дээ. Тэгээд би надаа нэг ийм юм байгаа байхгүй юу? Манай найз өгсөн. Тэгээ би энэ дотор энэ хумсаа хийж үзье гэж бодсон. А, хийцэн. Одоо энэ дотор хийж бол хамаагүй гоё юм шүү, тий. За, энэ дотор байдаг. Зүр зуртай. Тэгээ одоо би энэ эко наалтыг ашиглана гэж бодож байгаа. Тэгээд энэ дотор ингээд ийм хоёр эко наалт байгаа. Би угаасаа л эко наалт л ашиглана. За, одоо энэ хуурай байна. Энэ мах түлхэгч ийм хумсаа арчдаг юм байна. Тэгээд ийм юу вэ? Цав, шингэн цав гэх юм наалт, хумсны наалт. Тэгээд дээрэс нь миний сүүлд нэг наасан хумс бол аль 100 наасан байхгүй юу? Ийм аймар хөөрхөн хумснууд байгаа. Лабубутэй хумснууд байхгүй юу? Энэ шиг одоо харуулах юм бол нэг ийм лабубутэй хумснууд би сүүлд наасан юм аа. Тэднийг ингээ хадгалаад бичдэг байхгүй. Өмнөх хоёр наалтаа бол хаячихсан. Яагаад гэдгийг мэдэхгүй. Хаячихсан. Харалтаа ингээд. Тухайн үед чинь аймар лабубу од болж байсан. Тэгээд энийг манай нэг найз өгч байсан юм аа. Энийг нааж. Эд нар яг миний хумсанд таардаг байхгүй. Тэгээ би эднийг ингээд хэзээ нэг өдөр нааж магадгүй гэ хадгалдаг юм аа. За, энэ нь одоо ашиглагдахгүй түр зуур энэ чи тавьчих. За, би мах түлхэгч нэг аймар ашиглаад байхгүй л дээ. Гэхдээ түлхчихье гэж бодож байна. Энэ мах түлхэгч бол жоохон эвгүй л санагдаад идэв надад. Нэг гоё бол биш. Гэхдээ би нэг аймар айгаад байдаг. Гахайн доор байшин барьжээ. За, эхний гарын махыг бол түлхэж байна. Та нарт бол сайн харагдахгүй л шиг. Гахайн доор байшин барьжээ. Яагаад ч юм сая энэ дуу энэ зурагтан дээр яваад тэг аманд орчихлоо. Түлхэцэн. Одоо нөгөөгөр. Ингээд түлхэж ма хийлмааргүй байна. Би буцаагаад хийлээ. Нэг аймар бол би түлхэгч ашигладаг. Энэ үрэгч салфеткийг ч гэсэн ер нь ашигладаг. Зүгээр л авцсан. За, үрэгчээ бол үрчихье гэж бодож байна. Үрчээ заавал тэр нэг юмаар арчмаар санагдаад байна. Ингэж үрдэг. Энэ гоё хүүхдийн жижигхэн үрэгч байна. Цэнхэр ягаанд нь дургүй, цэнхэрд нь дуртай. Миний эрхий хуруул айгүй гоё ургаж байгаа, бусд нь бол нэг юм. Миний ядам хуруу, чигчий хуруу хоёр аймар гоё ургадаг байхгүй юу? Бол хамгийн түрүүнд. Тэгснээ аймар сонин ургахгүй байгаа. Би тэгээ гайхаад байгаа. Би одоо гэртээ ганцаараа байна. Манай агаа гадаа тоглохоор гарсан. За, болцоо. Үрэгчээ чинь дахиад ашиглаж болдог л дээ. Буцаагаад хийж. Энэ арчдаг юмыг чинь дахиад ашиглаж болохгүй тий. Үсээ би энийг ашиглахгүй тэгч. Энэ доор бошин боржоо. Хийсээд алга болж байгаа юм. Энэ ч бол аймар нэг тийм онцтой ч юм шиг, онцгүй ч юм шиг. Нэг аймар муухай бол үнэртэхгүй юм. Гэхдээ л жоохон онцгүй юм шиг байна даа. Ийм жижигхэн байна. Энийг дийлээлээ би. Гээд за delete-ийн дөрвөлжил болж. Үу ярьж та. Аа, ёстой гоё болж. Эрхийг ярьчаад тэгэхэд эрхийг ярьчаад дунд ядам чихчи доо. Одоо үнээр нь гарчлаа. За ингээ хаях юмнуудаа бол чи тавихгүй базаад би дор дор нь хаях дуртай байхгүй. Чи за энэ чил тавьж да түр зүр. За. Одоо экран алдаад гэсэн. Тэгээ хумсаа энэ чинээс гаргая. Сая зүгээр энэ чинь хиймээр санагдав. За, каналтын нэг талыг хууллаа. Үгүй. Эхлээд чихэвчээ наана. Хамгийн жижиг нь. Энэ хамгийн жижиг юмнууд л миний чихэвчээнд таардаг. Хүмүүс ингэдэг юм билээ. Би бол зүгээр ингээ наачихдаг байхгүй юу? Тэгээ зарим дээр нь сайн алдаа, зарим дээр нь жоохон муу нь алдах гэдэг талтай байдаг байхгүй юу? Канал. Тийм. Усаар хөргөл угаасаа энэ ч унчин штэ. Тэгээд хүмүүс ингээд ингээ үрээд ингээд наачаад эко наалтаар наачаад ардаас нэг 2 3 минут халуун сэнсээр үлээлгэчихдэг юм билээ. Тэгвэл яадаг гэсэн. Тэгвэл сайн болдог гэсэн. Нэг хүн бүр ингээд эко наалтаар наасан хумсаараа алим яаж үзүүлээд байсан. Алим ингээд нухаж үзүүлээд байсан. За наацсан. Хогоо богино. За эхлээд энэ гараа нааж байгаа чи энэ ч гоё юм аа. Та нарын хичээл ном дажгүй юу? Би даалтан 7 хоногийн гэрийн даалгавраа хийж байгаа юу? Зарим нь гэрийн даалгавар өгөөгүй юу? Өгөөгүй бол хийгээгүй гэрийн даалгаврыг хийгээрэй. Хоо аймар сайн алдсан. Аймар гоё. Гэхдээ аймар сонин харагдаж байна. Хэтэрхий урт. Би бараг энийг урд талаас нь хайчлах байхаа. Хоо аймар сайн наалдсан. Аймар миний хамгийн анхны наалт жоохон фейлдсэн байхгүй юу? Тэгээд тэгтээ гоё болсон л доо. Энэ аймар гоё сайн наалдсан. Энийх нь жоохон хамгийн анхных нь фейлдсэн. Тэгээ бусад нь шүү. За болцсон болцсон хартаа. Одоо нөгөө чигчиг наа. Ингээд ингээд явахгүй бол болохгүй. Ингээд аваад тавьчих. Биш биш. Энэ надтай гартаа наадаад. Наадаад. Ноохгүй юу? Зүүн гараа наахад бол жоохон хэцүү талтай байдаг байхгүй. Тэгээд ингээд зэрэг зэрэг наагаа гэж бодож байна. За энийг ингээд сайн наалдуулна. Үлээгээд байгаа ямар ч шаардлагатай. Энэ хумс айгүй гоё наалдсан болохоор би аймар баяртай байна. Ардаас нь би болохгүй бол ингээ гоё түрүүнийх шиг ингээд хийн сэхлэхээр үлээлгэе гэж бодсон байхгүй. Яа сая ингээ салгах гээд байсан чинь энийг тогшоо. Одоо болохгүй бас салахгүй бас. Ийм сайн наалдсан байна. За одоо нэг яваад. За. Жоохон урт. Бичлэг болох гээд байгаа юм шиг санагдаад байгаа юм. Би унтсануудаа нааш дуусчаад уулзсан юм. Яа зогсохгүй байна. За бичлэг үргэлжилж байна. Унтсанаа дууссан байгаа. Ийм юмснууд. Тэгээд сая ингээ бичлэгээ дөнгөж зогсоогоод бичсэн ч гэд манай ах ороод ирсэн болохоор. Айгу тэгээд ингээд юмнуудаа байнга хураасан байхгүй юу? Айгу олон газар ингээд дэлгээд хийсэн байсан болохоор тэгж байгаа нөгөө миний ингээд ашиглахаа гаргасан нэг жижигхэн ганц юу штэ энэ хумстай дагалдаж ирсэн. Тэрийг сая алга болгоцсон. Хаана хийснээс унагаачихсан ч юм шиг хогийн сав руу хаячихсан ч юм шиг бүгдэнгийн араар унасан ч юм шиг ингээд яатсан нь бол одоо тодорхойгүй байна. Тэгээд би олохгүйсэн болохоор шинэ aircon алт гаргасан. Тэгээд тэрнээс нэг хэд илүү үлдсэн байгаа. Та гого. Яг ч аймар маяглмар санагдлаа. Энэ аймар хөөрхөн байгаас. Одоо ингээд энэний ингээд тогш нь би. Зэгч байна уу? Ингээд миний ч болж байгаа сонин болцсон юм байна. Энэ хүрээд миний бичлэг өндөрлөө. Тэгээд лайк дараад саба дараарай. Дараагийн бичлэгээр.